За энэ оюутан гэрээ монголчууд ашигтай ашиггүй гэдэг бол монголчууд ойлгоцсон л доо. Тэгээ анх энэ оюутан гэрээ зурагдж байхад Улаанбаатар хотын гудамжаар дүүрэн ийм том зурагт самбар нэг талхтай. Тэгээ энэ талхны 70% нь монголчуудын талд очино. 30% нь одоо хөрөнгө оруулагчийн талд орно гэсэн ийм том реклам гудамжаар дүүрэн гарсан шүү дээ. Тэгээ одоо гэрээ зураад бид нар энэ хөрөнгө оруулалтыг 10 жил болчлоо. Тэгээ бид нар эргэж харах хэрэгтэй. Талхны маань 70% нь монголчууд биднэрт ирсэн байна уу? Эсвэл эсрэгээр болцсон байна уу гэдэг бид хармаар. Тэгээ энэ ажлын хэсгийн дүгнэлтэн дээр хэд хэдэн тоо байгаа маа. Одоо бид нар ер нь жаахан тоон дээрээ жаахан эрүүл сарвал хандаж хилцээний ширээний ард суух цаг нь бол болсон. Энэ дээр бол одоо ирээдүйнтэй компани, оюутгын компани татгалзаад байгаа юм байхгүй гэж би ойлгож байгаа. Тэгэхээр Монголын төлийн 34% хувьцааны өнөөдрийн байдлаар хүү тэгэ хамт 1.4 тэрбум доллартай тэнцэх хэмжээнд хүрчээд байна гэж байна. 1.4 тэрбум доллартай тэнцэх. А гэтэл өнөөдөр оюутгын хөрөнгө оруулалт чинь 11 тэрбум доллар болсон байгаа хгүй. 11.1 тэрбум доллар болсон. А гэтэл эннийхээ бараг 10% тэнцэх 1.4 тэрбум долларын бид нарын өрөнд орцсон. Монголын төлийн 34% эзэмшиж байгаа. Тэг би юунд гайхаад байдгүй гэхээр өдөр бүхэн үр үйлдвэрлэдэг гэдэг юм хувьцааны эзэд болсон байгаа хгүй бид нар. Өдөр бүхэн үр үйлдвэрлэдэг. Уг нь бол хувьцаа бол эзэнтэй ноогдлоо ашиг авчирч явах хэрэгтэй. А гэтэл эзнээ хувьцааныхаа эзнийг хувьцаа эзэмсэн хөрөнгө оруулагчийн өдөр бүхэн өрөнд оруулдаг ийм хувьцааны эзэд яагаад бид нар болцсон юм бэ гэдэг энийг л бид нар эргэж хармаар байна. Анхныхаа хөрөнгө оруулалтын хэмжээ бол эн чинь 5.3 тэрбум доллартай тэнцэх хэмжээний хөрөнгө оруулалт хийнэ гэж ярьж ирсэн. А гэтэл өнөөдөр энэ хоёр дахин ихсээд 11.1 тэрбум долларын хэмжээд хүрсэн байж байгаа. Энэ яг юунаас болсон гэдэг энэ шалтгааныг бид нар одоо тодруулах хэрэгтэй юм аа. Нэгдүгээр асуудал. За хоёрдугаар асуудал бол одоо бидний хамгийн том хөрөнгө оруулагч нартайгаа ийм татврын маргаанд орцсон байгаа хгүй. Хамгийн том татвар төлөгчтэйгээ татврын маргаанд орцсон. 2010-аас 2012 оны санхүүгийн тайланд ингээ үзэхээр 3.2 тэрбум доллартай тэнцэх хэмжээний санхүүгийн зөрчил гарсан байна гэд энэ юун дээр чинь байж штт ажлын хэсэг дээр чинь. 3.2 тэрбум доллартай тэнцэх хэмжээний оруулсан хөрөнгийнхөө 10 долларын 3 доллартай тэнцэх хэмжээний татврын ийм үл ойлголцол зөрчилтэй болсон байж байна. Зөрчилтэй болсон. За 3 дугаар асуудал бол энэ менежментийн төлбөрийн асуудал. Менежментийн энэ үйлчлэгээний төлбөрийг ингээд тооцоод үзэхээр одоо хөрөнгө оруулалтынхаа гэрээний дагуу хөцөө эзэмшлийн гэрээний дагуу тооцоод үзэхээр Монголын талд хүрэх энэ өгөөж бол менежментийн зардал маш сөрөг нөлөө үзүүлж байна. Энэ нь цаашдаа ингээд уурхаг 2041 он хүртэл одоо ажиллаулахад бол энэ менежментийн төлбөрийн зардал 2 тэрбум доллар төрөх юм байна гэж. 2 тэрбум доллар төрөх менежментийн зардал бид нар төлөх юм. Тэгэхээр эргээд бидний монголчуудын 2023 онд хүртэх ёстой байсан ашигч нь 2041 он болсон байж байгаа хэвгүй. 41 он болсон. Дахиж хөрөнгө оруулалт нэмэхгүй тохиолдол ч тийм нэмэгдэхгүй тохиолдол. Хэрэв хөрөнгө оруулалт нэмэгдэх юм бол энэ хугацаа улам цаашаа хойшлно. А тэгээ энэ тооцоогоор хэрэв бид нар явах юм бол 2041 онд гэхэд бид нар 1 тэрбум доллартай тэнцэх хэмжээний ийм өртөө хувьцааны эзэмшил хувьцаа эзэмшилт болж хоцрох юм байна. Хоцрох юм байна. Иймэрхүү одоо нөхцөл байдал өнөөдөр бодитогоор үүссэн учраас бид нар энэ нэгэн тал одоо хөрөнгө оруулагч болоод хамтрагч болоод нэг завин дээр суудсан болсод байхгүй. Завгүй бүгд живх юм бол бүгдээрээ живнэ. Тийм учраас нэгэн нэг завин дээр суудсан болсод учраас одоо тодорхой хэмжээний хилцэлд орж яг өнөөдрийн энэ ажлын хэсэг дээр гарцсан байж байгаа энэ тооцоо судалгааны асуудал 34% цааш дээр нь яг яах вэ? Аль хувилбар нь өнөөдөр монголчууд ашигтай байна? Татвар аваад явсан дээр байна уу? Бүтээгдэхүүн хуваах хувилбар нь монголчууд ашигтай байна уу? Гэх мэтлэнгээр 1 2 3 4 Энэ хамгийн гол шүү нэмэлт 1 минут. Монголчуудад хамгийн ашигтай хувилбар байх тэр анхны хөрөнгө оруулалтын гэрээ хийхэд талхны 70% нь одоо монголчууд авна гэж хэлсэн энэ нөхцөлийг бид нэр эргүүлж авмаар байна шүү дээ. Ийм хилцэлд, ийм гэрээ хилцэлд бид нэр суумаар байна шүү дээ. Тэгэхгүйгээр одоо ингээд нэг ийм утга учиргүй хардлт сэрдэлт, утга учиргүй улс төрийн хэрэглэлд нэр зогсоож одоо эрүүл сарвуулаар одоо ширээний хоёр талд сууж өнөөдрийн үүссэн байгаа энэ хөрөнгө оруулалтын гэрээ хувьцаа эзэмшлийн гэрээн дээр тодорхой хэмжээний өөрчлөлт оруулах ийм нийгмийн хүлээлт нийгмийн шаардлага бол байгаа. Тэгэхээр энэ чиглэл дээр одоо манай засгийн газар бол энэ оюутгын компанитай гэрээний хэлцээ суух хэрэгтэй. Оюутгын компанийн хөрөнгө оруулалтын гэрээний дагуу хийсэн хүлээсэн үүрэг өнөөдөр ерөөсөй биелдэл олоогүй шүү дээ. Хамгийн наад захын жишээ хэд жилд бид нар 130-аас 140 сая долларыг зөвхөн эрчим хүчинд хятад алдчих байгаа байхгүй. Өнөөдөр хөрөнгө оруулалтын гэрээгээр энэ нөхдөд маань цахилгаан станц өнөөдөр барьцсан байж байгаа хэрэгтэй шүү дээ.
Монголоо цахилгаанаас аваад эхэлсэн байж байгаа хэвчээ. Иймэрхүү хөрөнгө оруулалтын гэрээний нөхцөлүүд үүргүүдэд ч гэсэн биелүүлж чадахгүй байгаа байхгүй. Тийм учраас энэ гэрээг одоо За Батанбур гишүүн асуултанд хариулнаа. За энэ хамгийн гишүүн маш их чухал тоонуудыг хэллээ. Ер нь бол бид тоотал ярих хэрэгтэй юм байна. Чижний вангаар одоо их олон юм ярьж бол хэрэггүй, тоотоо үндэстэй ярих хэрэгтэй. Яг өнөөдөр авсан зээлийн хэмжээгээр 11.1 тэрбум долларыг одоо энэ хэмжээгээр ингээд бодоод аваад өгсөн 2040 он Монгол улс 16% энэ судалж байгаа гэсэн. А хэрвээ хөрөнгө оруулалт цаашаа нэмэгдэх юм бол одоо 45, 48 он болж одоо хашилж байна. Тэр сая цахилгаан станцтай холбоотой асуудал ярилээ л да. Цахилгаан 2009 онд байгуулсан анхны гэрээгээр одоо нэг 4 жилийн дараанаас одоо үндсэндээ 2013 4 он гэхэд одоо энэ Өмнөгов аймагт 5-7 ордыг төшөглээд одоо цахилгаан станц байгуулах хэрэгтэй. Донд нь тэр гэрээнийхээ заалтын нэг хүчингүү болгоод тэгээд мөнхийн урд төршөөс авах нэг тийм гэрээ хийгдсэн. Тэрийг хүчингүү болгосон. За өнөөдөр тэр анхны гэрээний заалт хэвээрээ байгаа. Жилд одоо баг 200 гаруй сая доллар иршин хүчин зарж байгаа шүү дээ. Тэгээд сүлд авсан одоо бидний ажлын хэсэг бас асуулаа л да. Иршин хүчний яамнаас иршин хүчний зохицуулах газраас асуулсан. Оюутгын компани бол цахилгаан станц авахад 1 тэрбум доллар. Тэр одоо цахилгаан станц шуумын байхад 300 сая доллар. Ингээд 1.3 тэрбум доллараар цахилгаан станц барих юм байна. 1.3 тэрбум долларын үнэтэй цахилгаан станцаас гарч байгаа 1 кВт эрчим хүчний үнэ бол 16 цент. Дэлхийд байхгүй. Ийм л одоо үн санал болгоцсон байгаа юм байлаа. Тэгээд одоо энэ хэмжээ маань одоо ямар болж байгаа, буурч байгаа мó яаж байгаа. Гэтэл адилхан одоо тэнд станц барья. Тэгвэр нэг байгаль технологид хамгийн сайн сэргийлтгэрчин хүчийг хоссон юм станцыг 500 сая доллараар барья гэдээ Монголын одоо аж ахуйн нэгжүүдийн консорциум бас санал өгсөн байна. 500 сая доллароош 1.3 дахин бага үнээр. Ийм л ажил одоо Монгол улсын одоо хөрөнгө оруулалт хийсэн энэ Retanta компани Монгол улсын засгийн газрын хоорондын харилцаа ийм л байдлаа. Сая одоо хин энэ компанийн гишүүн бас ярьд энэ татвардаар одоо маш олон асуудлууд явж байна шүү дээ. Жил болгон татварын марга. Энэ Монгол улс чинь арчил зах зээлийн нийгэмч хилцэн тэр зах зээлийн үеийн татварынх нь зарчим л явж байгаа шүү дээ. Дөрвөн зарчим. Татвар бол тэг шударга байх хэрэгтэй. Тэр зарчмын дагуу энэ компани төлөх ёстой. Төлөө татварын байцаагч очиж шалгалт хийдэг бөөн зөрчил гардаг акт тавина, хуулиар тэр нь шүүхт очиж. Тэгээ сая тэр дубан гэрээний үеэр одоо олон акт одоо хүчингөө болоод сангийн яам тэрийн чөлөөч бичлэгтүүд хийсэн шин. Ийм байдалтай байгаа маа. Тийм учраас энэ одоо том хөрөнгө оруулагч нь том хөрөнгө оруулагч. Дэлхийд одоо том төсөл нь төсөл. Дэлхийн 3 дахь төсөл өөрснийх нь зарлж агаар 3 дахь төсөл болох уу болох уу? Болох уу болно. Энэ хөрөнгө оруулагчийн хоёр хөрөнгө оруулагчийн хоорондын энэ ажлын уялдааг сайжруулж килом олох шаардлага. 48 онд 1 тэрбум долларын одоо өртөөгөр 16% нь худалч авна гэдэг яг л одоо үнэн шүү дээ. Ийм тооцоо гарч байгаа шүү дээ. Тийм учраас бол энэ тогтоол батлагдаа засгийн газарт өгнө. Энэ гэрээ хэлцлийг маш сайн хийж улсын их хурлын буцаж танилцуулах шаардлагатай. За одоо өргөн гүшүүн Тэмүр Баатарын хоёр сайхан асуулт асууж өгөх гэлнэ.